Монголын ерөнхийлөгч үндсэн хуулийн цэцтэй ингэжвэ гэж одоо онл практикийн аль аль нь туршлах сайтай мэмхтэйг нэр дэвшүүлж байна. Өнөөдөр үндсэн хуулийн цэц 9 гишүүнтэй. Ерөөсө ганцхан эмэгтэй гишүүнтэй байгаа юм. Тэгээ өнөөдөр их хурлаас нэг ерөнхийлөгчөөс нэг завдаа улсын дээд чүүхээс ингээд мөнх сайхныг нэр дэвшүүлж оронд ирж байгаа юм байна. Гурван нэр дэвшүүлж гурвын гин дэмжиж байгаа. Аль аль нь одоо ингээд чадварлаг боловсөн өчнүүд. Би илүү одоо арай ажилласныхаа хувьд бол үлжил сайхан даргаийнхаа талаараас нь хэдүү хэлий гэж бодож байна. Одоо манай үндсэн хуулийн цэцэд бол ингээм эмгтээчүүд хүч төр орж ирж байгаа нь үнэн сайн хэрэг. Тэнд бол одоо бас бодтой шийдвэрүүд гаргахад та бүхний маань нөлөө ол нүлэн гарах байхаа гэж ингэж бодож байна. Манай үлжил сайхан дарга улсын хурлын хамгийн газрын ерөнхий нэрийн бичгийн даргаар ажиллах хугацаантаа бол үнэхээр одоо хийгүү сайн ажилласан да. Өнөөдөр улсын хурлын дарга маань нэлийн гар мухард нь байж бодож байна. Бас яаралтай одоо манай үлжил сайхны хэмжээнд хүрэх бас хүнийг олж тавихад бас тийм амар байхгүй болов. Тэгээ үлжил сайхан маань бол ер нь гишүүдтэйгээ их ойр нэг талд ажилдаг хариуцлагатай. Ямар ч асуудал тавиад орход бол зарчмын дагуу за шийдэлтэй гарах арга замыг хэлж өгч ингэж ажилдаг. Ийм одоо эмхтэй тэгээ би одоо үндсэн хэлд бол ийм чадварлаг одоо энэ залуу наснда маш олон бүтээл төрүүлсэн байна лээ. Би тэр тодорхойлтой танилцлаа. 20 бүтээл төрүүлсэн байна манай үлжил сайхан. 17 одоо өгүүлэл нийтл бичиж хэвлүүлсэн. Ийм одоо эрдэм хүн байна. Хууль зүйн ухааны доктор, дэд профессор ийм хүн бол одоо үндсэн хуулийн нэг бас та баяжуулна гэдэг бол үнэхээр их сайн хэрэг ээ. Тэгээд одоо ингэвээ да мөс сайхандаа, үлжилчтэй сайхандаа таагуурфтаа одоо гурууланд нь амжилт төсөж байна. Үндсэн хуулийн цэцэд шинэ уур амьсгал оруулж ирэх, шинэ хандлага бий болгох. Одоо энэ хүмүүстэй байгаа энэ зүйлүүдийг засаж залруулахад бол та бүхэн мань одоо бас хувь нэмрээ оруулсан, шинэ салхи оруулсан. Ингэж одоо ажиллана байхаа гэж бүрэн итгэж байгаа учраас таагуурыгаа бүрэн дүүрэн дэмжиж байгаагаа илэрхийлж амжилт төсөж байна. Тэгээ асуултандаа хариулт гурван гаасны дунд нь асуулт тавьсан байгаа. За. За, Тоожин зүгийн сарын гүшүүний асуултанд хариулна. За, 83-аас эхлээд. За, нэр дэвшигч нар хариулна 83. 83, 84, 85. А, намайг Лусандоржийн үйлчилгээ сайхан гэдэг. Сарын гэрэл гүшүүний асуултанд хариулъя. Тэгэхээр үндсэн хуулийн зорилго, зориулалт гэдэг бол хүний эрх хэрэг чөлөөг хамгаалах, төрийн альва дур зургийг хязгаарлахад бол оршдог. Тийм учраас үндсэн хуулийн үзэл санаа, үндсэн хуулийн заалт шингэсэн тэр хим химжээ түүний агуулгыг тайлбарлан хамгаалдаг оюун ухааны онлын шүүх бол үндсэн хуулийн цэц гэж миний би үздэг байгаа юм. Тийм учраас нэгт үндсэн хуулийн зарчимд миний би үнэн чачлна. Хоёрт үндсэн хуульд үнэн чачлна, мөн мэрэгжилтэд би үнэн чачлна гэж танд хариулъя. Монгол Улсын үндсэн хуулийн 64-р зүйлийн 1-р хэсэгт бол Монгол Улсын үндсэн хуулийн цэц бол үндсэн хуулийн биелэлтэд дээд хяналт тавих, түүний заалтыг зөрчсөн тухай дүгнэлт гаргах, маргааныг магдлан шийдвэрлэх бүрэн эрх бүхий байгуулагдах гэж тодорхойлсон байгаа. За, гол амин сүнс бол үндсэн хуулийг чандлан сахиулах баталгаа мөн гэж хуульчилсан байгаа. Тэгэхээр үндсэн хуульд үндсэн хуулийн цэцгийн гишүүн бол захирагдаж ажиллана. Альва байгууллага, альбан тушаалтан бусад хүнээс бол хараат бус бол ажиллана. 84 нэгтвэ нэгтвэш. Саран гэрэл гишүүний асуултанд хариулъя. За, үндсэн хуулийн цэцгийн гишүүнээр хэрвээ ажилвал үндсэн хуулийг чандлан сахиулах энэ чиг үүргийнхээ хүрээнд хууль дэдлээ ажиллана. Ер нь өнгөрсөн хуулийн салбарт ажилласан 23 жилийн хугацаанд барьж одоо явдаг эрчим бол хууль дэдлэх зарчим байдаг. Тэгэхээр үндсэн хууль бол хүний эрх эрх чөлөөг баттган бэхжүүлсэн үндсний одоо тусгаар тогтнол эрх чөлөө энэ одоо суурь харилцааг зохицуулсан хим хэмжээ, улс төрийн юм чухал баримт бичиг байдаг. Тэгэхээр үндсэн хуулийн энэ одоо үнэт зүйл болсон хүн төрөлхтний болон Монгол улсын одоо үндс суул бас энэ үндсэн хуулийг чандлан сахиулж хууль дэдлэн ажиллах болно.
85 мөнх сайхан доктор отон хүүгийн мөнх сайхан за саран гэрэл гүшүүний асуултанд хариулъя мөнх сайхан байна 1992 оны үндсэн хуулийн өмнөх үндсүүдээс ялгаад нгийн гол нэг шинж нь бол үндсэн хуулийг зүгээр нэг тунхаг төдий биш бодит амьдрал дээр хэрэгжилчдэг ийм одоо баталгааг бүрдүүлсэн энэ нь бол үндсэн хуулийн циц тэгээ үндсэн хууль тогтоогчд маань бол хүний эрхийг болон эрхцүүд төрийн зарчмыг баталгаатай хэрэгжүүлэх одоо механизм байдлаар бүрдүүлсэн тэгээ үндсэн хуулийн цэцгийн гишүүнээр миний би томилгох юм бол өнгөрсөн хугацаанд хөрөнгөлүүлсэн мэдлэг чадвараа дайчлан ажиллаж гол улсын үндсэн хууль захирагдаж хараат ус төвийг сахиж одоо ажиллана гэж бодож байгаа. Тухайлах юм бол үндсэн хуулийн цэцгийн одоо шийдвэрийн үндслэлийг одоо сайжруулахад одоо өөрийгөө дайчлан ажиллаж энэ дээрээ бол өнгөрсөн хугацаанд бас одоо хийж ирсэн судалгааны туршлага маань хэрэг болох юм болов уу гэж найдаж байгаа. За хоёрдугаарт бол үндсэн хууль гэдэг бол одоо үндсэн хуулийн их баригч мэд багшийн хэлснээр алган багтсан Монгол улс. Тэгэхээр энийг одоо хамгаалж бэхжүүлэх үндсэн хуулийг зарчим үзэл санааных нь үднээс оновчтой тайлбарлаж чадлан захиулахад том нэмэр оруулна гэж бодож байгаа. Баярлалаа.